Зохиолыг бичсэн А. Үүрийн туяа. Зохиолыг уншсан Туул Сэнди. Хөх үр. Нар аль хэдийн шингэж бүрэнхий болсон нь гэрийн тавноор харагдана. Тэнгэрт хар хөх туяад хатаж салхи сэрчхнэн үлэн. Уран дулаан цаг хэдийч цаанаа л нэг зэврэн хөтөн байхаж, гэрийн хойморт хоёр хөхөд хоёул эрхлэлдэн тоглоно. Ихчээ гэрлээ асааж болохгүй мө? Би айгаад байна. Манайх тогны мөнгөө төлөөгөө болохоор тогийг минь тасчихсан юм аа миний дөө. Битгий аа. Ихч нь хажууд нь байна. Ингээд бицхан дүүгийнхээ толгойг эллээ. Удалгүй хашааны хаалга дуугарч гаднаас хүн айхалж углан алхах хөлийн чимээ сонсогдоход дүүн ихчихээ хажууд цуугаад биеийн чичигнэн байв. Ихчинч мөндөөгөө зөрүүлэн тэврээд тэд хоёул үүдрүү нүдээ бүлтэлгэн харлаа. Оо миний хоёр хүү гэрлээ асаахгүй яасан гэх эмгтэй хүний дуу гарснаар өнөх хоёр хүүхэд ээжээ гэж үүдрүү гуйлдэцгээлээ. Иш миний хоёр үр яасан айчихсан юм уу гэхэд ихчин ээжээ, манаахыг тогны мөнгө өгөөгүйгээд тогны хүн ирээд тогийн минь тасчихсан. Би уг нь тэр ахаас бит хоёр айгаад энэ та өнөөдөртөө л тогийг минь битгий тастаач гэж гуйсан боловч танаах дандаа ингэдэг гэж тасчихсан. Оо харлаа. Маа миний охин, энэ тортой юмыг тийш нь тавьчих. Дотор нь та хоёрт гоё юм авчирсан байгаа. Хуваагаад идээрэй. Гэхэд хүүхдүүдийн нүд сэргэн өнөөх тортой зүйлийг дамжлан явсаар ширээн дээр тавилаа. Ана, энд юу байгаа нь сайн харагдахгүй ма. Ээж нь одоохон миний хоёр хүү хүлээж байгаарэ гээд гэрээс гарлаа. Хашаан дээгүүрээ харан хажуу алийнхаа хүнийг дуудав. Цэцгээгчээ, цэцгээгчээ. Яасан бэ? Тунглаг минь юу олов? Харин манай тогийг тасчихжээ. Та манай тогийг залгаад өгөөч. Өнөөдөр л цалин буулаа. Маргааш эрчим хороод мөнгөө төлөхөөс. За, за. Их чинч дандаа л хуйл бос юм хийх юм да. Манай хашаанд тогны шийд байдг нь нэг бодлын их л хэцүү юм аа. Уучлаарай ихчээ. Цалин хэд хоногоор хойшлцоход байх юм аа. За, за. Ямар тааж өгсөн бол болоо доо. Нэрэ танаа хар юм ирж үү? Үгүй ээ. Ирээгүй лэн. Өнөөдөрч ирэхгүй ахаа. Нөгөөдрөөс л ирэхэд нэг гарахаараа 3-4 хоног алга болдгоос хойш. Үгүй нэрэ танаа нөхөр шиг жаргалтай хүн алгаа. Ажил хийхгүй ихнэрээрээ тижээлгэн. Бас болоогүй. Агс нь тавьж ихнэр хүүхдээ завоон. Гүчи ер нь салчихж болтгүй мөн. Тэр хүний архны мөнгийг нь бэлтээд л байх юм. Өчигдөр яах гэж тэр хүнд архны мөнгийг нь өгч байгаа? Үгүй ихчээ. Өөрөө ажил дээр очиод манаа нэгтлэнд агсан цогтуу тавьж байгаад цалингаас нь урьдчлаад авчихж байгаа хүнийг би яах вүлээ дээ. Бид гуравтч тэр хүн архиа угаад гадуур тэнж явсан нь бараг сэтгэл болоод би дамар юм уу? Ямар гэрте байлаа гэд нэмэртэй өвчтэй. Ястай, ястай. Амьд хүнд нэмэргүй ийм аригч нь төрүүлчихэд тана тэр хадам ээж юм бодож суудгийн болов уу? Удахгүй энэ хүүхдийн баяр боллоо. Ядаж хүүгийнхээ хоёр хүүхдэд бэлэгсэлд өгчихгүй ма. Нэг л их байранд суусан баян авгай алт мөнгөн эмиг алаглуулж зүгээд л. Би ил байсан бол аль хэдийн салчих байсан. Цэцгээ ихч мэндэ. Хоёр хүүхдээ л бодох юм байна штэ. Өөрөө эцэггүй өссөн болохоор элэг бүтэн амьдрал үзүүлчих юмсан даа л гээд хэрэндэл хичээж байна. Тэр ямар хамаа байна. Удахгүй том болцгоо хүүхдүүд юм ойлгож л таараа. За за, их чин залгахчихна. Гал дээр хоол тавиад гараад ирсэн нэг мэдсэн чин ам халаад чамтай яриа зогсож байдаг. Гүй миний энэ ам уу? Ингээд цааш орлоо. Тунглагч хэсэг түүнийг харж байгаад гэрлүүгээ оров. Ээжээ, яасан тог ирсэн үү? Удахгүй тог ирнэ. Миний охин гэрлээ асаалттай байлгачих. Ээж нь цэцгээ ихчийг нь залгаад өгөө хэлчихсэн. Үгүй миний охин гэрэлтэй гэгээтэй цэцгээ ихчтэй хэлээд тогоо залгуулчихгүй яасан. Цэцгээ ихч чинь тэгээд намайг харахаараа гэртээ оруулж аваад л гэрийнхээ хамгийн эмиг хийлгүүлээд байдаг штэ. Миний охин хийгээд өгчихөж байл да. Ямар ч чадахгүй гэх юм биш тэ. Хүн туслана гэдэг чинь маш сайн хэрэг байхгүй юу? Тэгээд ч муу цэцгээ ихч нь манайд их л тус нэмэр болдог штэ. Өөрийнхөө охиныг охин хүүхэд гар хуруу нь муухай болчих нь яах юм гэдэг хэрнэ надаар болохоор хийлэх гэдэл байдгийн. Урангоо бит хоёр ч чацуу нэг ангиштэй. Тэгээд урангоо анги дээр очихороо намайг дээрлэгэд байдгийн. Тунглаг үүнийг нь сонсоод уртаар санаа алдаад охиныхоо толгойг илээд дахин үг дуугарсангүй босон явлаа. Гал түлж асаахад зуухны амар гарах галын гэрэл гэрийг багч гэсэн гэрэлтүүлж байлаа. Хоёр хүүхэд торондох зөөлсийг бүгдийг нь гарган ирв.
талах, гурил, будаа, мах, элсэн чихэр, мөн хоёр модон чихэр нэг ундаа байлаа. Дүүн тэднийг хараад, "Өө, ээж, ингээд л болоо юм уу? Та өөр гоё юм авчираагүй юм уу? Би өөр амттай юм идмээр л үн штэ." ингээд хошууга унжууллаа. "Чи ямар шуналтай юм? Ээж модон чихэр авчирсан байна. Ингээд л болоо штэ. Чи өөр юу идэх гээд байгаа? Бас ундаа байна. Аав шиг арх уух гээд байгаа юм уу чи?" ингээд дүүгээ зандрав. "Хүүе, дүүгээ юу гэж тэгэж хэлж болдгийн? Тэгэж ярьж болохгүй шүү миний охин. Алин миний сайхан хүү, наашар, ээж дээр" гэхэд хүү ихч рүүгээ хилээ гаргаад ээж рүүгээ гүйлээ. "Миний хүү чинь ээжтэй ачлалтай, ихчтэй инэрэлтэй, мундаг хүү болно тийм ээ?" гэхэд хүү толгой дохлоо. Яг энэ үеэр нь гэрэл асхад хоёр хүүхэд хөөрцөглөн баярлаж дивхсэн гүйлээ. Удалгүй тунгалгаа гэж дуудах цэцгээгийн хоолой сонсогдоход тунгалагч яаран гүйж гараад, "Яасан ихчээ? Миний дөө, өнөөдөр манад хөдөөнөөс балтаахын чинь дөө хонь явуулсан юм аа. Тэгээд балтаах чинь сая төхөөрч өглөө. Их чинь ямар гидс доторыг нь арилгаж мэдэх биш. Тэгээд ч гидс дотортой зууралтахаар гарнаас өмхий өндөр нь салдгүй юм аа. Миний дөө ихчтэй гидс доторыг нь цэвэрлээд янзлаад өгөөч" гэхэд, "Тэгээ цэцгээгчээ, би ороод хүүхдүүдтэй хилчгээд араас ч оръё" ингээд гэртээ боцон оров. Ээж нь балтаахынд нь ороод цэцгээгчтэн тусалж хаад ирээ. "Амина, миний охин талхаа цусэд сахар түрхээ дүүтэйгээ идчих заая. Нойр нь хүрээд байвал ороос сад унтж байгаарай. Ээж нь удахгүй." "Ээж, аав өнөөдөр ирэх юм болов?" "Ирэхгүй аха." "Яасан?" "Зүгээр л таныг байхгүй дэрчхүүл яана гэж бодоод л ирэхгүй. Ээж нь удахгүй. Болохгүй бол хаалга дотроос нь төгччих заая." Ингээд хоёр хүүхдээ ээлжлэн үнсээд гарлаа. Хажуу хашааны хаалга онгойлгон ортол балт хашааныхаа баруун талд хүүтэйгээ хамт хоньныхоо махыг янзалж байлаа. "Сайн уу миний төв? За яасан? Цэцгээ их чин дуудсаар байгаад оруулаад ирсэн үү? Үгүй мана энэ нэрэ мөн сонин хүн шүү. Өдийн насны хүн байж мал ингээд цэвэрлэж сураагүй." "Сайн сайн, та сайн байна уу? Зүгээрээ сайн хань нэжэлтэй болохоор тэгдэг байлгүй дээ" ингээд инээмсэглэв. "Үгүй нэрэч тийм шүү. Надтай биш өөр хүнтэй суулсан бол цэцгээ игч чинь амаарашаараа өмгсөн хөө" гээд мармархийн чанга инээн тунгалаг цааш алхсаар цэцгээ дээр очиход цэцгээ ам хамраа дарчихсан сууж байлаа. "Оо ашгүй, хүү ямар муухан өнөртэй юм бэ? Наад ах чинь намайг л муулж агаа эцтэй. Игчийнх нь ганц чаддгүй зөвл энэ байгаа. Баг бахаас минь л ээж минь намайг бүжгчин болгоно гээд юунд ч хөргөлгүй өсгсөн. Ууганч цагтаа гунхсан сайхан хүүхэн байлаа штэ. Энэ ахтай чин суугаад л урагшаа хоошоо дэлбэрч гүйцлээ. Халахын сайхан олон чир араас минь гүйж байсан юм да" ингэж хажууд нь сун ярьж эхлэхэд харин тунгалаг гидс цэвэрлэх ажилдаа орсон байлаа. "Та тэгээд яаж яваад ахтай танилцаа суучихсан? Миний явдаг дугуулангийн манаачийн хүүн байсан юм аа. Өдөр бүр л миний бүжгэлхийг харах гэж ирнэ эн чин. Тэгээд нэг зайрмаг байрчихна. Айгүй нээдтэй. Намаг очихоор тэрийгээ өгөхгүй өөрөө идчихнэ. Тэгээд нэг л мэдхэд гурван хүүхдээ нь гаргаж өгөөд нэг гэрт орчихсан байна штэ" ингээд чанга инээлээ. Тунглагч инээмсэглэн, "Нэрэл ирчүүд анх араас хайртай дуртай чийл байхгүй болов хөхн чамайг юунд ч хөргүүлэхгүй гүн шиг амьдруулнаа" гэж гуйж говьшсаар суудаг хэрнээ хүүхдийн гаргаад өгсний дараа яагаад зангаа өөрчилчихдэг байна тийм ээ гээд санаа алдлаа. Цэцгээ түүний санаа алдахыг хараад инээдээ зогсоон түүн рүү хараад, "Ингэхэд миний дүү яаж яваад энэ нэг муухай аригчнтай суучихсан? Сэргэлэн үү?" "Сэргэлэнгээч хаттаа. Хүндэтсэн нэртэй хүнд хүн шүү дээ. Манай хүн ч анх арх огт дуудаггүй. Үнэхээр надад халамжтай сайн хүн байсан. Би аавгүй өссөн болоод ч тэрөө эр хүний хайр халамж гэдгийг юу ч мэдэхгүй өссөн. Ядаж аав минь байсан бол ээжиг минь яаж хайрладаг байсан? Тэрийг нь хараад л эр хүний хайр чинь ийм л зүйл байдаг шүү дээ" гэж мэдгэсэн. "Намайг 16 настай байхад ээж минь бурхан болсон. Би гэдэг хүн чинь хорвоо дээр цаор ганцаар үлдсэн. Асрамжийн газар очиж тэндээ 2 жил амьдарснаар 10 жилээ төгсөж асрамжийн газраасаа гарсан. Дараагаар нь коллежид орж барилгын дотор засал чиглэлээр сурч байх хугацаанд нөхөртөөгөө танилцсан.
манай ангийн багшийн хүү байсан юм л та. Байнга араас минь дагаж гуйж гувшсаар надад хайр гэдгийг хамгийн анх мэдрүүлсэн хүн. Удалгүй би жирэмсэн болж гэр бүлийнхэнтэй танилцгаар очиход манай багш болох түүний ээж нь маш их эсэргүүцсэн. Харин аав нэг сайн хүн байсан. Ээжийг нь эсэргүүцээ суулгахгүй гэж байхад хүүг минь гээд үлдсэн амьдралаа түн даатах гээд ирчихсэн энэ бяцхан охиныг бид хөөж явуулах эрх байхгүй. Бид ямар залуу ээж үзээгүй штэ гээд биднийг суулгахыг зөвшөөрсөн. Гэхдээ бид тэднээс юу ч авахгүй өөрсдөө амьдралаа босгоно гэсэн тохиролцоотой. Хамт нэг гэрт орж бүх үүрэг хариуцлага түүний нуруун дээр ирэхин цагт айлын ирэх танг хар бор ажил хийж үзээгүй түүнд би даасан амьдрал хатуу санагдсан байх л да. Орой бүрэл ажил дээр уучхсан согтуу ирэх болсон. Эхэндээ надаас уучлалт гуйдаг байсан ч сүүлдээ ууралдаг болсон. Бүр сүүлдээ гар хүрч эхэлснээр отоогийн амьдралд хүрчтэй ихч минь. Хүн гэхдээ яаж ч өөрчлөгдөж болдгийн бэ нэ? Тунгалаг мэндээ, яачхсан амьдрал вэ? Би ич чиний хажууд жаргалан дэнд ч гэсэн амьдарч байгаа юм байна дөө. Удалгүй тэднийхээс ээжээ гих хүүхдийн орилох чимээ гарахад тунгалагч хийж байсан зүйлээ орхон шууд л тэндээс гүйн гарлаа. Балт араас нь харж зогссноо цэцэг дээр ирээд, "Кү чи яах гээд л энэ мөн охиныг зараад байдгийм дээ. Цаад аригч нь нэрсэн бололтой. Би ордгийн билүү?" За яах гисэн бэ? Эримийн хооронд дэлжиг бууж орол гэдгийг. Дуугүйл урдах ажлаа хийгээд дуусчихсан бол наад гидсээ цэвэрл гэж хэлээд гэрлүүгээ орлоо. Тунглаг яарангүйсээр гэртээ орж ирвэл нөхөр нь ирчихсэн хамгийн юм нь ороо бусгаа болсон байлаа. Сэргэлэн хоймортой тал шилтэй арх тавьчихсан суух бөгөөд хоёр хүүхэд нь ойлолтчихсан игчин дүүгээ аргад нь суугаа харагдана. Хаалгангойх чимээээр сэргэлэн түүн рүү хараад, "Моо яахан хаагуур явж агаад ирэв. А? Чи миний хүүхдүүдийг оройн цагаар хайчхаад хаагуур явж агаад ирж байгаа юм бэ?" гээд ширээгээ чанга цогхоод тунглаг сандрах бас айх зэрэгцэн хоолон чичирч, "Хаагуур явхав дэ цэцгээгч хоньны гэдэс арилгаад өг гээд чи эдний зарц юм уу? Яагаад дандаа эднийх рүү гүйж ороод идэгэн? Айл эсвэл балт та хоёр явдаг болоо юу? Чи чинь юугаа яриад байгаа юм бэ?" ингэж түүний буулгасан зүйлийг цэвэрлэв. Муу сан шимэгчэд ламбард ажилуулдаг нэрийдлэр хідэн борчуудын эд хөрөнгийг идэж ууж байгаа мухалгаач ууж штэ. Эхнэрийг минь зарна. Бас болоогүй. Охныг минь хүртэл зарж гэр цэвэрлүүлдэг гэж байгаа биз? Муу сан юмнуудыг ингэчиж даврахгүй шүү. Ингээд босож ирэхэд нь тунглаг гуйн очиж, "Хаач гад байгаа юм бэ? Ханаа, битгий л дээ. Цэцгээгч бидэн тусалдаг штэ. Тэр муу шуналтай авгаа яаж тусалдгийн? Яаж? Манайх тэдний зөндөө юмаа тавиад аваагүй л агаа штэ. Тэгэд бидний имийг зарахгүй л байдаг. Бас нэг их үн хүрхээргүй зүйлийг маань хүртэл аваад л байдаг үсттэй. Чи муу зүгээр л дуугаавэ заая. Бидний гिचгчээ. Тэр чинь миний юмнууд за. Миний юмнууд гэж байна." Гээд тунгалахыг түлхэн унгаагаад гэрээсээ гарч явлаа. Тунглагч түүнийг даган араас нь яван хэрэндээл түүнийг балтынх руу оруулахгүй байхыг хичээн татж чангаах хэдийч сэргэлэн түүнийг өөрөөсө түлхэн эсэргүүцсээр тэднийх рүү орлоо. Энэ үед балт цэцгээ хоёр үүдэндээ сууж байв. "Оо муу аригчин чинь яах гэж ирж байгаа юм бол? Яах юу ахав дээ? Эхнэрийг нь зарлаа гэж агсан тавих хэрэгтэй л байгаа үст дээ. Чи юугаа хийж хүн амтан зараад байдгийн? Алив наад хутгах шүвгөөд алдхий, арх уугаа цөсөнд хөөрчихсэн хүнийг улам хөөргөхийн нэмэр." Гэхэд цэцгээ бушуухан л хутгах шүвгээг аван гэрлүүгээ оров. Балт харин юу ч улаагүй айтай түүнтэй мэд мэдлээ. "За сэргэлэн хүү, ямар салхин чамайг манаах руу хүргэв?" Гэхэд дөнгөж саяхан л уур уцаар олж байсан тэрээр балтыг харан нэмсэглээд, "Ах хүү, хонь төхөөрч байна гэхээр нь дүүн туслах санаатай. Харин манай энэ яах гээд байгаа юм гээд ах юм. Айл сахалд улсэж нэг нэгэндээ тусдаа нэмтэй явах юунд буруу ахав дээ? Тийм ээ аха. Тийм шүү. Айл хүний ам нэг, сахалд хүний санаа нэг гэж өвөг дээдсүүд маань зүгээр ч нэг сургаагүй юм шүү. Дүүн өнөөдөр жоох уучглаа. Эр хүн амьдралаа авч явах гэж яаж хичээдэг билээ дээ? Та мэдэн дээ. Хаяа бас шантрах юм бэ штэ. Тийм бидтэй аха." Гэхэд цэцгээ цаанаас нь гарч ирээд, "За дандаа л уудаг гэж өнөөдөр л ганцхан ууж байгаа штэ чи ямар яах гэж орж ирснийг чи мэдэн шүү. Илүү харт билүү долоо жил яваа үз чи болсон хойно. Манад чиний аманд хүрэгчих юм алга да.
бушуухан явж үз. Гэхдээ сэрглэн буруу харж шүдэнийг хавраад цэцгээр рүү харан эхч өнөөдөр яасан ширүүн байх юм? Ах халамж муу тавиад байна уу? Би энэ тунглагт хэлдгийм аа. Чи энэ цэцгээ эхчийг хар, өөрийгөө хар. Тэр хүн чамаас 10 гаруй насаар ихч. Тэгэхэд ямар гой бие авч явж байна. Чи энэ хүнээс суралцаач гэж дандаа хэлдгийн. Тийм биз дээ. Ингээд тунглаг руу харахад тунглаг толгой дохов. Балт үүнийг нь сонсож сууж байгаад нэг хөнгөн нэмсэглээд эмхтэй хүний гой сайхан явах 100% ир нөхрөөс нь шалтгаалд юм шүү дээ. Чи үүнийг мэдмээр дээ. Ах нь эхнэртэй гар хөөрх нь битгий хэл муухайж гарч үзээгүү. Өөрөө хувцас авахын оронд эхнэр хүүхдүүдтэй авч өгөхийг илүүд үздэг дээ. Миний дүү арх авах мөнгөөрөө эхнэртэй гой ганган хувцас авч өгвөл дээргүй юу? Ах минь дээ, би энэ нь зөндөө мөнгө өгдгийн, юунд үрдгийн бүү мэд, нэг л мэдхэд дуусчихсан гэдэдгийн. Гэхэд балт энийгээд... Мань хүн тэгвэл өдөржин арх уух биш, ажил хийж байгаад ирдэг хүн байна шүү дээ. Гэлээ, цэцгээч мөн адил энийгээд... Уусан архтийнхаа шилийг тушааж мөнгө олдгүй юм бол чи бид хоёр юугаараа мөнгө олдгийн? Гэхдээ сэргэлэн тэднийг даган инээж сууснаа, өөрийг нь ахин тоож яриа өдөхгүй, бас цэцгээг шил юм гаргаж ирэхгүйг мэдээд явхаар босов. Алуу явъя, гэр орондоо ороч, нохон гөлөг аятай араас дагчих юм аа. Гэхдээ тунглаг чимээгүйхэн босоод түүнийг даган явв. Хашааны хаалга хаагдмагц тунглаг руу уурлан түүний хүснээс зулгаан чирж явлаа. Гэртээ ормогц түүнийг зовх руу түлхээд... Чи муу намайг энэ хавийн хүмүүст муу яриад явдаг хэрэг үү? Би чамайг ингэж хувцсал гэсэн үү? Би чамайг ингэж яваадах гэсэн үү? Олсон хідэн төгөргөө зөв зарцуулахж яадаг юм бэ? Муу залбин гойлгочин. Би чамтай суугаад ингэж амьдэрч байгаа. Яах гэж миний амьдралд гарч ирсэн гай вэ? Чи миний амьдралыг там болгож өөрчилснөөрөө чи бид нарыг тижээх ёстой байгаа үсттэй. Хин чамайг эднэрт муугаа үзүүл гэсэн юм бэ? Тунглагыг дахин үснээс нь чирэн ширээ мөрвүүлэхэд тэрээр хоёр гараа хавсран «Байлчхалтай тэхүү, гойж байна штэ, чи намаг аллаа штэ, би гойж байна, хүүхдүүд хараад байна штэ». «Чи муу ингэж надаас айхаа мэдсэн бол айтайхан амьдрах чи яагав, чи тэр ээжэд мөнгө өгсөн үү? Миний ээж чамаас олж сэтгэл нь шаналж байгаа, чи мөнгө өгөх хэрэгтэй байгаа үсттэй, хайртай хүүг нь авч суусан бол тэр зэргийн юм өгч чадахгүй юу? Би үгүй үгүй. Тийм болохоор битгий цаталтав. Тихүү. Би чамаас гойж байна. Өвдөхөө. Нэг муу ширээ мөргөөд өвдөж байна уу чи? Гээд нудрах зангидан түүнийг ахин дахин нүүрлүүн цохов. Тунглагийн хамраас цус гарахад муу эцэг ихийнхээ толгойг залгсан буцар гэчи. Чамаас олж ээж авч нь үгсэн. Чи надтай яах гэж уултсан юм? Ээж аавынхаа араас өөхгүй яасан чи? Ийм муухан өөхөх ёстой үсттэй. Чамд аав ээж гэж байдаггүй болохоор аав ээжийгээ ачлах гэдэг зүйлийг мэдэхгүй бололтой. Тунглаг эхэндээ эсэргүүцэж байсан ч сүүлдээ тэнхээ нь барагдаж ойлголоо гэж сүлийн удаа хэллээ. Энэ үед Амина Амраа хоёр ээжийнхээ яаж завж байгааг нулимс туславлан хар цавхаас өөр зүйл чадахгүй байлаа. Хоёул хоорондоо тэврэлдэн уйлалдан суугаа хүүхдүүдэд харсан тунглаг хошуугаа өмөлзүүлэн тэднэрүү инээмсэглэв. Сая арай гэж түүнийг зодхоо байсан сэрэглэн өнөөх шилтэй тал архиа аяглан уулаа. Тунглагч бие арай ядан даан босон хүүхдүүд дээрээ очин нулимсийг нь арчаад тэднийг аргадав. Сэрэглэн тэднэрүү хараад... Муу гэчи минь, ходоод руу шидчих юм байна уу энэ гэрт чинь? Битгий наад залбин царайгаа хүүхдүүдэд харуулаад вэ? Бузар цусаа цэвэрлээч чи, бусад эмэгтэйчүүдийг хаартаа, хичнээн арчаатаа байна. Нөхрийгөө гэрт нь ирэхт нь халуун хоолоо дээжлэн тавьсан байна. Тэгхэд цусаа урсгачхаад заваарад, залхуураад хэвтэж байдаг ийм залбин гэчи байх гэж. Би чамайг ирэхгүй юм болов гэж бодоод. Юу гинэ? Сэрэглэн босжирэн тунглаг дээр дөхөн ирээд хүзүүг нь нэг гараараа боохаажээ. Яг үнэндээ тунглаг 1.55 см өндөртэй, 45 кг жинтэй, жижигхэн биетэй эмхтэй. Харин сэрэглэн 1.85 см өндөртэй, 90 кг буюу түүнээс 2 дахин том ир хүн юм. Би энэ гэрт чи ирэх байхгүй юу? Чи хин юм бэ? Чи хин болчоод энэ гэрт намайг ирэх үгүйг заагаад байгаа? Битгий давраад агараа. Алан шүү.
Би чамайг алаад нуучихсан байхад чамайг надаас нэхэд ирэх хүн байгаа гэж үү? Хин байгаа бэ? Ингээд ахин түүний газар унгаан дээрээс нь дэвслэн 2-3 өшөглөв. Амина уулын түүн дээр ирээд Аава, одоо болно штэ. Ээж өглөө штэ. Та харал да. Ээж мань зөндөө өглөө. Аава, гуйж би танд одоохон хоол хийгээд өгье тихүү. Би чаднаа аава. Сэрэглэн охин руугаа хараад хурдан хурдан амсгаа аваад буцан суудалтаа суун өнөөх архиа дахин хундаглан уулаа. Амина ээжигээ босгох гэсэн боловч тунгалаг ухаан алдан унсан байв. Одод төгсөн намуухан шүн иргэн тойрон нам гүм хаа нэгтээ ноход хуцах чимээс өөр анергүй. Энэ байдал сэрэглэнгийнд ч мөн адил байлаа. Сэрэглэн өнөөх шилдэй архиа бүгдийг нууж дуусгаад аль хэдийн баруун орон дээр тасран унджээ. Амина охин ээжигээ сэрэх гэж биеийг нь займжсаар сая л нэг тунгалаг бүсгүй ухаан оров. Ээжээ, та зүгээр үү? Би таныг үгчлэе л гэж бодлоо. Гэсээр охин ээжигээ тэврэв. Сая л дүүгээ эргэн харвал аль хэдийн ширээнийхээ дор ороод унтаж байлаа. Ээж нь муу охин айлгачихуу да. Ээжигээ уучлаарай. Ээж нь төр зурхаа алдсан бололтой. Аав нь унтчихсан юм уу? Тийм ээ. Аав сая унтчихлаа. Дүү бас унтчихсан байна. Гэхэд тунглаг харцаа хүү дээрээ тусган хошуугаа цорволгоод Эвээ дээ. Ээжтэйгээ гуруулаа унтнаа. Ээж нь ороо засаадахыг. Ээжээ, би өлсөөд энэ. Миний охин талах сахартай идээгүй мө? Үгүй. Жохон тоглож байгаад идэе гэж бодсон боловч аав хүрээд ирчихсэн. Тэгээд аавас айгаад идэж чадаагүй. Оо, тийм үү. Ээж нь одоохон гял соол хийгээд хий. Миний охин дүүгийнхээ хажуугаар ард хөвтөж бай. Ингээд хөлдөө мах зорсоор аяхан шүлд орхноо хийчихлээ. Шүлөө охиндоо өгөх гэсэн боловч Амина аль хэдийн унтсан байлаа. Сэрэх гэж хит хит дуудсан боловч огт сэрсэнгүй тул аргагүй хажуугаар нь унтахаар хэвтлээ. Саяхан задуулсан нүүрнүүд хавдаж томорсон мөн маш их хөндөвчтэй байлаа. Түүний биеийн ихэнх хэсэг өвчнөттэй байхаж хэвтэх үедээ л тэр амар амгаланг мэдэрлээ. Тооноор сарны гэрэл зүүн орон дээр унтах сэрэглэнг тодоос тод харуулна. Тунглаг түүн рүү харвал тэр гүн нойрондоо автан хорхорон унтах нь түүний игдүүцлийг маш их хүргэн. Хэдий салаад явчихмаар байвч хоёр хүүхдтэйгээ хаана хоног төрүүлэх вүлээ? Миний хоёр хүүхэд яад аавгүй өсөх вүлээ? Би хүүхдүүдээ зовоож байснаас өөрөө ингээдэл зовоод амьдарч байя гэсэн бодол төрн. Тэрээр уртаар нэг амсгаа аваад хүүхдүүдэд тэврэн хевтлээ. Иш, ивэдэ миний үрс. Ямар үйллагаараа ийм гэр бүл төрчихсэн юм бол тоо. Хэрвээ арай дээр гэр бүл төрсэн бол миний хүүхдүүд ямар сайхан амьдрах байсан болоо. Энэ шүн тунглаг бүсгүйг маш их бодол давтуулсан гүн шүн болж өнгөрлөө. Нар мандахад тунглаг хамгийн түрүүнд босон урчин боснуулсан эд хэрэглэлийг цэвэрлэн мөн ширээний өмнө хөвтөх яролдо үлдсэн архийг авч хашаагаа давулан шидчихлээ. Тогоогоо залган харцаа буцалгах үед удалгүй хүү амраан сэрж сэрсэн даруудаа ээжэсээ ус нэхэн. Хариуд нь халуун цайн дээр хүүтэн ус нэмээд хүүдээ уулглаа. Энэ хооронд аминач мөн сэрэн мөн л ээжэсээ ус нэхэн. Хоосон ходоодоо аяг аяг усаар дүүргсэн хоёр инээ далдан биби рүүгээ харан нэгнийхээ сэгсгэр үсийг шоолно. Тунглаг мөн урчин хийсэн хоолн дээрээ нэмэн ахин мах ирчиж хоол хийлээ. Амина амраа хоёр инээлдэн бибиийнхээ араас хөөрцөглөн гүйлцээр гарч тоглохоор явв. Ямар их чимээтэй юм бэ? Ганц өдөр жоохон унтаж амраачих сэтгэл та гаруут алга уу? Гэсээр сэрглэн сэрэхэд тунглагч үг хэлж чадахгүй толгоо гудаан хоолоо хутхан. Сэрглэн босож ирэн ширээнийхээ эргэн тойрноор юм хайх нь урчин үлдээсэн архиа хайж байгаа нь мэдээж. Энд байсан архи хаана вэ? Тунглаг дуурсангүй. Сэрглэн хоёр дахь удаагаа улам чанга дуугаар асуухад арх гэж хоосон шил байсан штэ. Яролд нь юм байсныг чи хараагүй мө? Наад нүд чин сохорчихсан юм уу? Чи ингэж байхаар сохорчхооч. Тэгвэл илүү амар юм биш үү чамд? Гараад хайсан газраасаа олоод ир. Би хашаа давуулаад хоошин шидчихсэн штэ. Тэгээд би чамаас хаашаа шидсэн бэ гэж асуусан юм уу? Дуугүй гараад олоод ир. Хурдалж үз. Толгой хагарах гээд авахд яах гэж орилуул чарлуулаад байгаа юм бэ? Гэхэд тунглаг бошоохон гарч гүйлээ. Хашааны ард очин энэ хавдал унсан байх ёстой доо. Ингэж эн тэнүүгээр архны шилийг нь хайсаар.
Харин Амраа Амина хоёр гэрлүүг орж чадахгүй хаалгаар сим сим аавыгаа шагаан зогсон. Тунглаг арай гэж өнөөг шилээ олон орж ирэхэд юу хоосон шилий? Доторх арх нь яасан? Юу гэсэн үг юм бэ? Ийм л байсан штэ. Битгий хуцаараа гэж юм нэ гэж ширин дээр байсан шаазан аягаа авч тунглаг руу шидэхэд аз уулж тунглагийн өмнөхөн аяга эргэлдэн хөмөрөгдөн зогсов. Яг одоо яваад бүтэн шил арх олоод ир. Хурдлаач гэж ширээний цаанаас бараг босох шахам түүн рүү ойрлов. Тунглаг нэг л мэдхэд дэлгүүрт ороод ирчихсэн зогсож байлаа. Эхчээ нэг арх авья. Юу вэ миний дөө? Хар өглөөгөр цаад нэг юм чин арх нэгсэн хэрэггүй. Миний дөө наадах чин бүөр асуудал байна шүү. Чи аав ээж ахトゥ нөрт нь хэлсэн дээргүй юу? Хилээд яхав дээ. Миний буруу болоод л дуусан штэ. Авдаг архийг нь өгчхөө гэжээ. Ингээд халаасаа уудлан мөнгө гаргаж өглөө. Энэ удаач яах вэ? Ингээд чамд өгье. Цаад нэг юмний чи өөр манай дэлгүүрийн бүх өрний 70% эзэлж байна шүү дээ. Би чамаас өрийг нь их хэцүү юм. Гэхдээ цаадах чин хизээч надад өгөө билээ. Миний дүү ядаж баг багаарч болов төлөөд байгаач. Их чин бас бараа таваараа татмаар байна. Дэлгүүр маань дампуурхан байна. Тэгээд өөхгүй байя гэхээр агсан согтуу тавиад аах юм. Эртээр бас энэ цонхны шилийг хаагалчихсан. Тунглаг эргэн харвал нээрэл цонхны шил нь хаграад скотчор тогтоосон байлаа. За тэгье ихчээ. Би баг багаар төлөөд явъя да. Ингээд архи аван гэрийн зүг явлаа. Хашаагаараа ороход хүүхдүүд нь шорон дээр тоглож, хідэн өвс ногоо хооронд нь холжсон хоол хийж байна. Май хуушуур эдгээ тоглох нь ихэд өхөрдөм санагдлаа. Нээрэл архинаас өөр юу ч авч гарч ир чадаагүй дээ харамсна. Архиа оруулж өгөхөд сэрэглэнгийн нүд сэргэж баясаж байгаа нь царайнд нь илхэн байлаа. Хөө, овоо доо. Ашгүй дотор хэцүү байсан. Миний хань ийм ухаантай штэ гэд архиа задлан аяглан уулаа. Сайхан орж байгаач нэ. Чи дэлгүүрт хідэн төгөргөний үр тавьчихсан юм бэ? Хаа, муу шуналтай панцч авгаа илүү мөнгө нэхэх гээд байгаа. Би уг нь тийм их юм зээлээгүй. Тэгтэл илүү өчээд байгаа юм да. Яг хід юм бэ? Бошоохон төлөө. Битгий өгөө. Угаасаа наад хүүхэн чи худлаа хуцааж байгаа. Чаддгийн бол шүүхтэй давна биз. Гэхэд тунглаг толгоос сэгсрэн хоолоо хийлээ. Хоолч болж хүүхдүүдэд дуудахад маш хурдан гөөж ирээд ширээнийхээ хоёр захад суун хоорондоо уралдан этгээг нь харахад тунглагт таата сайхан байлаа. Сэрэглэн хідэн хундаг татсны дараагаар тунглаг дээр нэмсэглэн ирээд ханин гарч ажил хийлээ. Одоо л таа гурван сайхан амьдруулах цаг штэ. Ханда унааны хідэн цаас өгчөх. Гэхэд тунглаг юу болох гэж байгааг хинээс ч илүү мэдэж байгаа учраар халаасаа уудлан 40,000 төгрөг гаргаж өглөө. Сэрэглэнч инээд алдсаар архиас уувчлаад гарч явлаа. Ээж, аав ажил хийхгүй хараа архиа уух гэж байгаа тийм ээ? Тийм байх уу. Танаа аав хизээ ухаан суухол доо. За тэр яах вэ миний хүүхдүүд? Хоолоо сайн ид. Гэхдээ хүүхдүүд улам бүр хурдлан эднэ. Амина хамгийн түрүүнд хоолоо дуусган. Ээж, би хоолоо бүгдийг нээдээ дуусгачихлаа гэж аяга үзүүлэхэд дүү амар нь уурлан би төрүүлэх байсан юм гэж ойлов. Тунглаг хүүгээ аргадан Эр хүн чинь хожиж хожигдж сурах хэрэгтэй штэ. Утахгүй миний хүү чинь анаагасаа ч өндөр мундаг залуу болох нэ. Тэр үед анаагасаа төрүүлээрэ заяо. Би том болоод дандаа анааг хождог олон доо. Тиг ээ тиг. Угаасаа чи өсөөд надаас өндөр болохгүй юм чинь. Тэхээр би чамаас өндөр бас хурдан иддэг хിവэрэл байх болон заяо. Хөө ямина. Яагаад дүүдэ өшөрхөөд байгаа юм бэ? Дүү чинь чамаас жоохон юм чинь юугаа мэдгий? Үүнээс хойш 3 өдөр тунглаг 2 хүүхдтэйгээ амар тайван өдрүүдийг өнгөрүүлж байлаа. Нэгэн өдөр ажилласаа тараад гэртэ ирэхэд хүү амар нь гадаанаа хөл нүцгэн уйлчихсан сууж байлаа. Хүүе миний хөө яагаад уйлаавэ? Анаа нь хаачихсан. Аав зодоод намаа гар гэд хөөчихсөн. Анаа дэлгүүр явсан. Анаа чин дэлгүүр явж яах гэж байгаа. Аав арх аваад дэр гэд явуулчихсан. Алуу Миний хүү чулуун дээр битгийгшгэрэ гээд хүүгээ дээш өргөн хашааныхаа хаалгаар гарах гэтэл охин нь өөдөөс найрах байрсаар айхалж өглөн хурч ирлээ. Өө ээж та ирч гсэн юм уу? Аав харин намайг дэлгүүр ороод арх аваад иргээд тэгээд би аваад ирлээ. Гихтэн тунглаг гараас нь шүүрч аван гэрлүүгээ ороход сэрэглэн согтуу хамгимаа боснуулчихсан сууж байлаа. Ямар удаа авчирдаг зулбсаг вэ?
та нар нэрээ миний хүүхдүүд биш байхаа. Тийм болохоор л аавыгаа огт боддгүй юм шиг байгаа. Чи одоо арай хитэрч байгаа юм шүү. Охныгоо архинд явуулаад ахтай яадгийн. Энэ чинь жаахан хүүхэд, бас чиний хүүхэд. Энэ үйлдэл чинь хэрэгс хитэрч байна шүү. Чи намайг зодож доромжил хүүхдүүдээ биш шүү. Наад хоёр ч миний хүүхдүүд муу юм байгаа зүтэй. Ингэж тунглаг руу хөмсгөө зангидан харахад юу гэсэн үг юм? Чи наад үгээрээ юу гэх гээд байгаа? Миний хүүхдүүд мөн л юм бол би өөрийнхөө хүүхдүүдийг яасан ч миний дур үзтээ. Хаа? Гээд энэв. Тунглаг түүн рүү зэвүүцэн харж одоо хангалттай. Би чамаа саллаа. Би хүүхдүүдээ архинд гүйлгэж төрсөн эцэгтэй задуулж хөөгдөж байхыг харах гэж өдий олон жил тисээгүй юм шүү. Одоо хангалттай. Ингэсээр ойр зурын ямаа бэлтгэт нь сэргэлэн тисгэл алдаж түүний уснаас чирэн. Чи мөн надаа сална гэсэн үү? Миний амьдралыг шалбаагч живүүлсэн өлөн амьдралаар амьдруулчихад зүгээр л намайг хаяад явчихна гэж санаа юу? Сансны чинь гарц мэдвүү? Ингэж орилон түүнийг өшиглөн унгав. Дахин уснаас нь татан босгож ирээд наад нүүр их чинь хүн харахын эцэсгүй болгоод өгье л дөө гэж нүүр нүдгүй задлаа. Гараараа цохиж сүлдээ гурилын элдвэрээр нүүр биерүүн задна. Тунгалгийн хамраасан цус гарч нэг л мэтгэд түүний нүүр улаан ирээн боллоо. Сэргэлэн түүн рүү нулмаад түү муу залбан гэчи. Чи ийм болохоор надад задуулж амьдрах тавилантай байгаа мэдвүү? Аа ээж чинь чамайг надад задуулаад амьдргээ гэд өөрсдөө хөцгөөсөн байна штэ. Тиймээс дууга миний хоолыг бэлдэж хувцсыг угааж архины мөнгийг минь олж өгөөд миний үгээр амьдар эсвэл миний гарт үх. Мэдвүү? Чамайг алчхаад газарт болчихсон байхад яах юм? Яах ч гүр штэ. Чи намайг болон хүүхдүүдээ тамлсныхаа хариуг хизээ нэгэн цаг давхал болно. Бас би чамаас хизээ нэгэн өдөр саалах болно. Мэдвүү? Ингэж эцсийн хүчээ шавхан түүн рүү уурлан орилоход тэр түүн рүү инээмсэглээд хөмсгөө дээш өргөөд толгой дохин босож явлаа. Тунгалгийн ухаан орж гарan арэ гэж сэргэлэн рүү харвал тэр эндүү залгаж байлаа. Амина охин юу болох гэж байгааг аль хэдийн мэдэн гэрээсээ гарчгүй хажуу балтынх руу ороход аз уулж цэцгээ балт хоёр хоёул гэртэ байлаа. Балтаха, ээжийг минь авраарай. Аав ээжийг минь алах гээд байна гэж уйлхаад балт сандран шуудхан босож Аминаг дагуулан гэрлөөн гүйлээ. Энэ үед цэцгээ мөн цагдаа дуудав. Тунглаг хаалгаар гарн зогтох гэсэн боловч сэргэлэн түүнийг байран уснээс нь чирсээр эндүүнийхээ хажууд авчран одоо би чиний царайг хинж тоож харахааргүй болгоод өгье л дөө гэх энэ үед балт Аминаг дагуулан гаднаас орж ирэв. Сэргэлэн миний дүү юу хийж байна? Аливнаад эндүүгөө тавьчих тийх үү? Ивэр ярил да. Юу болсын? Битгий ойрт. Би ойрт бол нүүр их чинь түлчхэн шүү. Чи яах гэж орж ирсэн? Мана гэрээ явдал чамд ямар хамаа байна? Бошуухан зайлж үз. За тайвшир. Ах нь явах юм бол чи яахчгүй үсттэй. Миний дөө тэнийг юм битгий хийгээрээ дээ. Тэнийг гиснү. Хэнийг тэнийг гээд байгаа юм бэ? Ингээд улайсаж халсан эндүүг тунгалгийн нүүрний баруун хэсэг дээр нааж орхов. Тунглаг орд уу 50 ойрлоход балт гуйн очиж сэргэлэн түлхэж эндүүг нь авлаа. Аминач мөн ээжээ гэж ойлх үед гаднаас цагдаанаар орж ирэн шууд л сэргэлэн гавлан авч баривчлав. Тунглаг ахин ухаан алдаж эмлэгт ухаангүй хүргэгдлээ. Амина амар хоёрыг цэцгээ балт хоёр дагуулан эмлэгдээр ирэхэд тунглаг ухаан ороогүй хивээр. Амина алгаа хавсран ээжийг минь биднээс битгий авч яваач. Гуйж ийн. Бурхан минь ээжийг минь битгий авч яваарэ гэж ойлон гойсаар орчлон хорвоо аниргүйхнэр Амина охныг аргадах шиг нэг л мэтгэд охин эмлэгийн хүйтэн шаврын хаан налан унтсан байв. Цэцгээ балт хоёр Амина амраа хоёрыг яхаа үл мэдэн суусаар залуу эмч тедэн дээр дөхөн ирээд за ах ихч хоёр минь аз оолж ам наснаас нь бол холуур байна. Өмнө нь задуулсан шархууд хүндэрсэн байна. Мөн тархинд химжээний цус суралцсан байсныг цаг алдалгүй эмнэлгийн тусламж авсан учраас амнаас хол өнгөрлөө. Одоо тайван байж болно. Гэхдээ гоо сайхнаал насан турштай алдлаа да. Уг нь арс шилжүүлэн суулгаа хагалгаа хийж болно. Гэхдээ энэ бол их л үнэтэй тусна. Яах вэ? Та хэдэд төлбөр мөнгө хамаагүй гэвэл энэ хагалгааг хийж болно.
Цэцгээ балт руу нэг хараад, "Үгүй юу л да миний дөө. Ах ихч хоёр нь яг ч гэр бүлийнх нь хүмүүс биш ээ. Хажуу айлынх нь хүмүүс байгаа. Гэр бүл нь гэвэл энэ муу хоёр жаахан хүүхдэл байна. Нөхрийг нь сая цагдаа нар аваад явсан. Ээж аавгүй бүтэн өнчин наашаа гээд дуудчихах төв үнэндээ байхгүй. Уг нь хатам ээж аав нь байгаа. Их мөнгөтэй хүмүүс. Гэхдээ бэрдээ тус болох нь юу л бол?" гэж толгоос эксэрхэд балт эмчээ. "Тэгээд хідэн төгөрөг болох юм дээ. За ойролцоогоор бүх цартал ороод 7 сая орчмал болох байх та. Чи чи юуг нь асуугаад байгаа? Чамд мөнгө байгаа мó?" "Эмчээ, мана энэ зүгээр л асууж байгаам шүү. Бид хадам аав ээжд нь хэлээ. За баяртай" гэж эмчийг нь түлхэх шахам өөртөөсөө холдуулан явуулав. "Балт мэндээ, цоглуулсан хідэн төгөргөө үрээ дуусгах нь эн чинь. Хүүх чи энэ жил оюутан болох гэж байгааг чи мартаагүй зүтэй. Нийгэм ийм хүнд цэврүүн цаг үед бид тунглагт тусалчаад юу бодож хизээ энэ хүнээс хариу ирнэ гэж суух уу? Гэ чи ямар хатуу сэтгэлтэй хүүхэн бэ? Эн чин эмхтэй хүн. Насаараа ийм царай зүстэй явах гэж үү? Залуу хүн байна. Ажил төрөл хийж байгаад болон штэ. Битгий дэми юм яриад бэ. Чи эсвэл надаас салаад тунглахтаа суухгүй юу?" гээд түүн рүү ширв татан ууртаагаар хурдан хурдан алхан явлаа. Балт араас нь гарах гэсэн боловч хоёр хүүхдүүд рүү хараад санаа алдан буцан суудалдаа сов. Ингээд маргааш өглөөний нь тунглаг ухаан орлоо. Хамгийн түрүүнд сэрэн хүүхдүүдээ хайн дуудахад совлогч түүнийг тайвшруулан хүүхдүүдийг нь дуудаж өгөө. Хүүхдүүд нь ч ээжигээ харан маш их баярлаж, нүүрэн таталдан хорсож, ихээр өвдөж байсан ч тунглаг хүүхдүүдээ харан тайвширч байлаа. "Ээжээ, та яагаад нүүрэ болгочихсон юм бэ? Та өвдөж гин үү?" "Ээж энэ зүгээрээ. Хоёр хүүхдтэйгээ уулзсан болохоор бүр сэтгэл амарчглаа. Энэ үү? Үүнийг удахгүй авчихаа. Ээжээ, таны нүүр зүгээр үү? Цэцгээгч ээжээ чинь нүүр түлэгцсэн учраас хүн харахан эзэсгүй юм болно гэсэн." "Зүгээрээ. Ээжийн нүүр зөв зүгээр. За ёо. Цэцгээгч чинь худлаа л ярьж байхгүй юу?" Гинт тасгийн хаалга онгойж, "Амрыг ирээ. Ахмад төвшин төрөө" гэсээр нэгэн цагдаа орж ирлээ. Хүүхдүүд айж ээжийнхээ ардуур орход, "Ахаасаа битгий айгараа. Та тунглаг мөн бизтэй." "Тийм ээ. Мөн байна. Та хүүхдүүдээ төр гаргаж байгаач би өчигдрийн болсон хэргийн талаар танаас мэдүүлэг авах гээд." "Аа, за. Миний хүүхдүүд гадаа гараад байж вэ? Ээжигээ дуутахаар ороод ирээрээ." "Алуу, ээж нь үнсэ" гэж хоёр хүүхдээ үнсэн гаргалаа. Өнөөх цагдаа сандал аван түүний хажууд суугаад, "Та үнэн зөвөөр нь мэдүүлэг өгөн шүү. Энэ удаа та хохирогч биш, гэрчийн хуваар мэдүүлэг өгөн. Айл айл талаас мэдүүлэг авч шийдвэрлсний дараагаар таныг хохирогчоор татах үгүйгээр шийдхийн." "Ойлголоо. За, та урьч нь яг юу болсон тухай яриач" гэхэд тунглаг бүх болсон үйл явцаа ярьлаа. "Бүх зүйл ойлгомжтой. Тэгэхээр нөгөө тал болох таны нөхрийн ээж аав өглөө мэдүүлэг ирж өгсөн. Гэхдээ тэрэн дээр таныг буруутай манайхгүй аргагүй хамгаалт хийсэн, мөн ажил хийгээд олсон бүх мөнгийг нь бэрн авчихдаг, бас арх сэргэлэн биш таныг уудгаа гэж мэдүүлэг өгсөн байна. Та энэ тал дээр юу гэх үү?" "Би юу? Би арх уудгаа? Үгүй дээ. Би архийг үзэн яддаг. Бас тэр сэргэлэн чинь ажил хийдэггүй. Ямар ажил хийдэг гэж? Тийм л ажил хийгээ сүрхий байдгийн бол дэлгүүрт 100-200-аар нүр тавина гэж байх уу? Тэр хүн л миний бүх мөнгийг авдаг. Яаж ингэж хэлж чаддаг байна? Хүн ёсоор над дээр ирээд юу болсон тухай асуухын оронд тэнд очиод худлаа мэдүүлэг өгөөд байж байдаг" гээд ойлхад түүнд ингэрээсээ альчуур гаргаж өглөө. "За, та битгий уйл да. Би бүгдийг нь ойлголоо. Та хүсвэл гомдол гаргаж болно штэ." "Тийм ээ. Би гаргана. Энэ хүнээс л салмаар байна. Дараагийн удаа би энэ хүний гарт амиач алдаж магадгүй болчиход байна. Та надад туслаач тийх үү?" "Тэгнэ. Би туслана. Харин та үүн дээр гомдлоо өөрийн гараар бичиж өгөх хэрэгтэй байна" гэж цаас гарган өглөө. Түүний тусламжтайгаар тунглаг өргөдлөө бичиж байх үед түүн дээр балт орж ирээд мэндийг нь асуув. "Ах нь гэрчээр мэдүүлэг өгнө. Миний дөө бүү санаа зов. Бас эмнэлгээс гартал чинь би хоёр хүүхдийг чинь сайн хаарж байх болно. Ахтаа хэрэгтэй юм байвал хилээд агараа. Санаа зовж болохгүй шүү. За, ах нь одоо хоёр хүүхдийг наваад явъя да. Очоод бас хийх ажлууд байна. Цэцгээ ихчийг нь уурлуулад явуулчихсан. Очиж аргадахгүй бол болохгүй нь. Цэцгээ ихч нь чамд элдв бусын үг хэлж магадгүй. Битгий гомдоорой. Наа хатуу ширүүнч дотроо их хэл зөөлөн хүн байгаа." Энэ үед совлагч
Тунгалга, эмчийн өрөөнд өөрөг чинь дуудаж байна, ороорой. За за, ах нь явъя. Хоёр хүүхэдтэй битгий санаа заваарай. Ингэж хилээд гарахад тунгалагч босон эмчийн өрөө рүү орлоо. Би энэ яаж байна? Гайгүй эмчээ. Сувлагч болтыг нь сольж өгсөн үү? Өгсөн. За тэгэхээр хоёлаа маш чухал яриатай. Учир нь гэвэл чиний нүүр том сорвитой болж идэгэн. Эмэгтэй хүнд гоо сайхан гэдэг маш чухал зүйл шүү дээ. Чи бас залуу байна. Мис ажилбарын аргаар арьс шилжүүлэн суулгаж олно. Шархан хөнгөн байгаа дээр уг нь энэ ажилбарыг хийвэл илүү үр дүнтэй. Үн хөлсөн жоохон үнэтэй болох гээд байна да. Тэгэхээр чи нөхөртөө гомдол гаргасан гэсэн. Тэр гомдол дээр нэхэмчлэл нэммээр байна. Нэг ёсондоо нөгөө талаасаа эмчилгээний зардал гаргуулж авах хэрэгтэй. Ойролцоогоор хэд болох бол 7 сая л болно. Бүх зардал нь ороод гэхдээ тунглаг дахин үг хэлэлгүй доош харан суулаа. Түүний харснаас энэ их мөнгийг яах уу гэж байгаа нь мэдэгдэж байлаа. Тунглага, санаач чан зовоох ямар нэг юм байгаа мó? Надад бүгдийг нь хэлж олно шүү. Би эмч хүн. Эмч хүн чинь өвчтнийхөө хувийн нууцыг хүнд ч хэлэхгүй байх үүрэгтэй юм шүү дээ. Эмчээ, тэр их мөнгийг манаа нөхөр өгч чадахгүй, бас хадмууд маань хүртэл өгөхгүй хаа. Тиймээс би насаараа ийм царайтай явхаас өөр аргагүй. Би хүүхдүүдтэй л амьд минт харагдаж байгаадаа баяртай байна. Надад энэ л ахад хангалттай. Би уг нь чиний ирээдүйн төлөвлөл гэж байна. Дөнгөж 30 нас хүрч байгаа залуухан эмэгтэйд асар их ирээдүй байна штэ. Чи зүгээр л тэр хүмүүсээс нэхэмжил. Үгүй, тэр хүмүүс намайг зүгээр өнгөрөхгүй. Тэрний оронд би зүгээр л хүүхдүүдээ аваад тэднээс бүгднгээс нь салж холтмоор байна. Хүүхдүүдтэйгээ амар жимээр амьдрах нь л миний хамгийн гол чухал зүйл. Царай зүс ямар байх надад огт хамаагүй. Эмчээ, би тийм зүйл хийж чадахгүй. Тэглээгээд илүү зүйлийг тэд надаас авахыг хичээнэ. Би мөнгө авна. Тэгвэл тэд хүүхдүүдийг минь аван шүү дээ. За за, эмч нь ойлголоо. Тайван байгаарай. Юу ч болж байсан энэ бүхэн чиний л сонголт. Чи ямар ч сонголт хийсэн би хүндэтгэнэ. Ингээд тэдний яриад уусаж тунглаг өрөөнөөс гарan тасагта очив. Эмнэлгийн сарвчанд өвчтөнгүүд ар гэрийнхэнтэйгээ уулзалтна. Эхнэр нь нөхөр дээрээ, нөхөр нь эхнэр дээрээ хоол барин ирж инээмсэглэн уулзалтхан тунглагт хоёр давхрын цонхоор тодоос тод харагдаж байлаа. Тэдний энэ их жаргалтай харц би бинэ гэсэн сэтгэл. Хамгийн сүлд хизээ сэрэглэнгээс тийм сайхан харц, тийм сайхан сэтгэл гарч байсныг үл санана. Өчигдрийн түүнийг алхаасч наагур байсан тэр ширүүн харц, одооч түүний сэтгэлд хүйтэн санагдаж, биеийн зарайн. Өрөөндөө ганцаар хөвдөж байсан түүний хажууд шин өвчтөн иржээ. Хоёр хос байх бөгөөд эхнэр нь хөвтгээр иржээ. Ханаа, хоол унд авахгүй юм уу? Одоо орой болчихсон, имлэгээс хоол өгөх юм болов? Имлэг ингэхэд орой хоол өгс юм болов? Арай өгөөгүй байгаа гэж тунглаг зөөлөн дуугаар хариулав. Тэр би чамд хилээ эцтэй. Тийм болохоор одоо яваа. Би зүгээр маргааш харин өглөө ир цай авчирч өгөөрөө. За за, утсаар ирээрэй. Утас чинь цэнэгтэй мөн. Чиний утас батарей нурчсан, дорхоно унтраад идэг үсттэй. Зүгээрээ, батарейг нь аваад үсэндээ үрчгээр зүгээр болчихдгийн гээд инээмсэглэн. Гаднаас нь харахад бертэл гэмтэл харагдахгүй байсан тул тунглаг энэ түлэнхийн тасагт яагаад хэвтэж байгаа юм болоо гэж бодлоо. Сайн байна уу? Хойлоо танилцъя. Намайг Ариуна гэдэг. Намайг тунглаг гэж хэлэхдээ ямар сэрэглэн, ямар ээлдэг охин бэ гэж бодно. Харахад тунглагаас насаар дүүмэд харагдаж байлаа. Та гэж дуутаха зүгээр үү? Царайчин боолттойгоо учраас хитэн настайг ч таахад хэцүү юм аа. Хоолооноос ч сонсоход залуухан л эмэгтэй юм шиг байна. Би энэ жил 27 настай, 2 хүүхэдтэй. Өө, тийм үү. Би өөрөөс чинь нэг ихчин байна. Гэхдээ би хүүхэдгүй. Нөхөртөөгөө үерхэд 5 жил болж байна. Саяхнаас л хүүхэдтэй болцгоё гэд эмчилгээ хийлгэж байгаа. Тийм байх нэ. Хүүхэдгүй болохоор л их залуухан харагддгийм байна. Ариуна дулаахнаар инээмсэглээд намайг гайхаж гин үү? Яагаад хэвцэн бол гэд харин ил харагдах зөвлгөө болохоор л аргагүй тих бах үүнийг хардаа гээд цамцаас өхүүл нуруу хэсэг бүхэлдээ түлэгдсэн байлаа. Хөөх, ямар аймар юм бэ? Яаж агаад нуруугаа түлчихсэн? Манай ээж жоохон сэтгэлзэн хувьд асуудалтай хүн байдаг юм аа. Би айлын ганц охин. Аа минь намайг багад арх ууж агсан тавьдаг хүн байсан. Тэгээд өдөр болгоно л ээжийг минь зааддаг. Нэг өдөр бүр өмнөхөөсөө ч аймар зодсон. Ээж маань сална гэсэн учраас салах юм бол чамаа гална, чи өгсөн хойноо надаас салаарэ гэд зодоод байсан.
ээж минь ухаангүй эмнэлэгт хүргэгдэхдээ тархиндаа наалдангатай болж өөрчлөлттэй болсон. Үүнээс хойш амьдралын бүхэл асуудал 7 настай жоох охин дээр буусан. Эмээ минь намайг өсгөж, аав минь архиуж аваад хөлдөж нас барсан. Ээж маань сэтгцэн эмнэлэгт хэвтэж арай гайгүй болоод гэртээ ирсэн ч намайг зодож нүддэг болсон. Арай гэж хүнтэй суугаад тустаа гарахад эмээ минь бурхан болж аргагүй цуг авах болсон. Тэгээд л өнөөдөр ээж минь намайг гаргасангүй гэд над дээр буцлам халуус асгачихсан. Пөх, ямар амар юм бэ? Үнэхээр хэцүү юм аа. Харин тийм ээ. Нөхрөөсөө хадмуудаасаа маш их санаа зовж байна. Төрсөн их нэгсэн гэхээр юу гэж бодхоол гэж бодхоор л ойлгох байлгүй дээ. Нөхөр сайдаа бол хадмууд ч ойлгоно. Харин чи яаж яагаад гэмтчихсэн? Ингиж асууж түүнтэй ярилцах нь Ариунаг ямар нүүрмгийн нийт чимэгтэй вэ гэдгэн түүнд элхэн харагдан. Түүнд юу болсон тухай сонссонж өөрийнх нь тухай бас л түүнээс дээрт хэрэгэ зөвл болсон яаж хэлэх учраа олохгүй төгдрөн. Аа, тэр гэж ямар нэгэн зүйл хайж байгаа юм шиг л ийш тийш бүлтэлцэн. Аз олоход гаднаас совлогч орж ирэн Ариунаг дуудан болтын өрөө рүү ороорой гэхэд Ариунаач араас нь гарлаа. Орж ирээд асуусан асуултынхаа хариуг надаас авах гэж ахин асуулт тавих байх та. Би юу гэж хэлэх үү? Худлаа хэлчих үү? Эсвэл үннээ хэлэх үү? Ийм үед ер нь яах хэрэгтэй гэдгийг болоо. Би чинь найз нөхдгөө учраас хинтэй ч ингэж дотн ярилцаж үзээгүй юм байна. Бүгд л надаас ярилцахаас зайлсхийж зугтаадаг. Гэтэл танилцаад ганцхан минут болоод л надад бүхний ярьж байгаа хүнийг анх удаа л харж байна. Хэрвээ миний амьдралыг сонсцоход дахиж надтай ярихгүй бол би яах вэ гэсэн бодлоод толгойд нь ээлжлэн орж ирсээр байлаа. Эмнэлгийн цонхоор гадагш харан олон бодолдоо дарагдан зогсно. Яагаад ч юм Ариунаг их тэр нэгэн бүсгүй түүнд их л татан санагдах бөгөөд бүх зүйлээ ярилцмаар санагдлаа. Удалгүй Ариунаач гаднаас инээмсэглэн орж ирээд ямар их хорсож байна. Чиний гайгүй нь нүүр хэсэг чинь хэр их түлэгдсэн юм бэ? Гайгүй үсттэй гэж санаа тавина. Тунглаг түүнд эхнээс нь дуустал бүх амьдралаа ярив. Бүхэл шүнжин үе тэнгийн хоёр бүсгүй хоорондоо зовлон жаргалаа хуваалцсан ярсан нь тэднийг улам бүр дотн олгож байлаа. Энэ шүн тэдний хувьд аль аль нь зовлон нэгт амьдралынхаа найзыг олсон асар олон зүйлийн зангилааг тайлсан шүн байсан юм. Маргааш нь тунглаг дээр өнөөх цагдаа ахин ирлээ. За, би нь яаж вэ? Би чиний гомдлыг нөхрийн чи эсрэг гаргачихсан. Харин танай хадмууд эргүүлээд бас чам дээр гомдол гаргасан байна. Юу гинэ? Яахаараа? Тим юм хийсэн хүүгийнхээ өмнөөс өдий таран ирээд тунглаас уурчлалт гоох ёстой үсттэй. Тэгтэл юу гомдол вэ? Гэж Ариунаа хажуу орон дээрээс уурлан босч ирэхэд уучлаарай. Та хэм билээ? Би энэ хүнтэй юм ярьж байна. Зүгээрээ байцаагчаа. Энэ хүн миний найз байгаа. Тэгэд одоо яах вэ? Ямар утгатай гомдол гаргасныг нь би мэдэж олно үсттэй. Тэглгүй яах вэ? Би чам танилцуулах гэж ирсэн. Нөхрийн чи хойд тархиндаа гэмтэл авсан байна. Энэ нь та эсэргүүцэхдээ сандлаар толгоон тус газар цогсон гэх мэдүүлгийг үндслэн гаргасан гомдол мөн их хэмжээний мөнгөний хэмжилсэн. Учир нь тэр гэр оронг хадам аав ээж чи авч өгсөн. Тэдний эвдрэл гэмтэл мөнхүүдэ өгдөг байсан мөнгийг өөрийг чи авч хэргэлдэг байсан гэсэн байна. Энэ бүгдийг нэг хэмжилсэн. Ямар ичтгүй юм бэ? Ийм ичхнүүргүй хүмүүс бас байдгаа гэж Ариунаг хэлэхэд тунглаг босон цонхны өмнө очиж зогслоо. Ах нь бүгдийг нь хууль ёсны дагуу хийнэ. Монгол улс хуультай улс. Хууль хүн бүр тэгш хүрж байх ёстой. Тиймээс ах нь хичээнэ. Чиний гомдол дээр эрүү үүсгэн шалгах болно. Прокурор шилжүүлэн өгөхөд хамгийн чухал нь баримт нотлохоо гэрчийн мэдүүлгүй чухал. Тиймээс хажуу айлч ах ихч хоёр бас мэдүүлэг өгөх хэрэгтэй. Тэр болно. Их сайн хүмүүс байдгийн. Мэдээж гэрчээр оролцох байх. Харин эрүүгийн хэрэг үүсэхээр манай хадам ээж маань зүгээр өнгөрөх болов уу та? Миний хүүхдүүд яах вэ? Би гол нь хүүхдүүдтэйгээ л үлдмээр байна. Чи битгий санаа завдаа. Эрүү үүсгэж байж л чи тэр новшоос үүр цалах болно. Бас хүүхдүүд мэдээж хууль ёсны дагуу ээжтэйгээ үүсэх хэрэгтэй. Тийм биз дээ. Ингиж тэд гурвал ярилцаар яриагаа дуусгах нь төвшин төр явв. Би айгаад байна. Нэг л муу савн татаад ах юм. Битгий ээ, бүх зүйл хууль ёсны дагуу шийдэгдэх ёстой. Тэд нар хуулийн өмнө юу ч хийж чадахгүй штэ.